Хуульч шууха орчин цагт хүлээн зөвшөөрөгдөж буй олон улсын эрх зүйн уламжлалт бус их сурвалжийн талаар танилцуулж байна. Олон улсын эрх зүйн их сурвалжийн талаар эрдэмтэн судлаач, хуульчид нэлээдгүй олон судалгаа, бүтээл төрүүлсэн байдаг. Гэсэн хэдий ч олон улсын эрх зүйн их сурвалжууд агуулгах хэлбэр шинж чанарын хувьд хувьсан өөрчлөгдөж, нэмэлт шинэ их сурвалжууд бий болж, орчин үеийн эрх зүйн тогтолцоонд хүлээн зөвшөөрөгдөж, тусагдж байгаа тул энэхүү сэдвийг зайлшгүй судлах шаардлагатай билээ. Уламжлалт бус, ихэвчлэн нэмэлт их сурвалжид тооцогддог эрх зүйн шинэ их сурвалжуудыг олон улсад хүлээн зөвшөөрөх хэрэгцээ улам бүр нэмэгдэж, заавал дагаж мөрдөх тухай маргаан шийдэгдээгүй хэвээр байна. Олон улсын гэрээ гэдэг нь хоёр буюу хэд хэдэн улс, олон улсын эрх зүйн бусад субъектууд улс төр эдийн засгийн болон бусад харилцаанд тэдгээрийн хооронд харилцан эрх үүрэг тогтоох буюу эсвэл өөрчлөх буюу эсвэл дуусгуур болгох хэлэлцээр юм. Олон улсын гэрээ хэлэлцээр пакт, трактат, конвенц, тунхаглал, албан ёсны мэдээ буюу коммюник, протокол гэх зэргээр олон янзаар нэрлэгдэх олон улсын бүх хэлэлцээрийг хамарсан хам шинжтэй ухагдхан юм. Эдгээр нэрд хатуу тогтоосон нарийн зааг ялгаа байдаггүй бөгөөд хэрхэн нэрлэхээс үл шалтгаалan бүх гэрээ нь хууль зүйн нэгэн адил хүчин чадалтай байдаг. Олон улсын гэрээнд оролцогчдын тооноос хамааран хоёр талт болон олон талт гэж ангилна. Олон улсын гэрээнд бүх сонирхогч улсууд оролцож байвал түүнийг нээлттэй гэж нэрлэнэ. Улсууд сайн дураараа гарын үсэг зурж, сойрхон баталж, бичгээр байгуулдаг, гол онцлог нь баталсан улсууд заавал биелүүлэх дагаж мөрдөх үүрэгтэй оршино. 1969 оны 5 дугаар сарын 30-ны өдөр олон улсын гэрээний эрх зүйн тухай Венийн конвенцод гэрээтэй холбоотой эрх зүйн үндсэн дүрмийг баталсан. Венийн конвенц нь олон улсын гэрээний эрх зүйд хамаарах олон улсын эрх зүйн хэм хэмжээг нэгтгэсэн. Тэрчлэн олон улсын амьдрал, практик, хөгжлийн хандлагатай уялдан буй болсон олон улсын эрх зүйн баримт бичиг юм. Уг конвенцоор гэрээ байгуулах чадвартай этгээд гэрээний тайлбар, маргаан шийдвэрлэх механизм зэргийг нарийн тодорхойлсон. Товчхондоо олон улсын гэрээний үндэс нь гэрээг хүндэтгэж дагаж мөрдөх ёстой байдаг зарчимд үндэслэнэ. Олон улсын заншлын эрх зүйн хууль гэж хүлээн зөвшөөрөгдсөн нийтлэг практикт үндэслсэн олон улсын шударга ёсны ерөнхий үзэл баримтлалын нэг хэсэг болох бичигдсэн болон бичигдээгүй бүх дүрмээс бүрддэг. Эрх зүйн хавтагч түүхэн хэлбэр болохын хувьд заншлын эрх зүйн олон улсын харилцаанд нэлээд үүрэг гүйцэтгэдэг. Зөвхөн тодорхой гэрээнд гарын үсэг зурж сойрхон баталсан улс орнуудад хамаарах гэрээний эрх зүйгээс ялгаатай нь заншлын эрх зүйн гэрээнд оролцогч эсхээс үл хамааран бүх улсууд заавал дагаж мөрдөх үүрэгтэй. Гэрээний эрх зүйгээс ялгаатай нь олон улсын заншлын эрх зүйн тодорхой хүртээмжтэй хэлбэрээр кодлогдоогүй дүрм журмууд нь гэрээнд бичигдсэнтэй харьцуулахад ерөнхийдөө тодорхой бус байдаг тул хязгаарлагдмал юм. Гэрээний эрх зүйн зөвхөн хязгаарлагдмал хамгаалалтыг санал болгодог бөгөөд гол гэрээнүүд нь бүх нийтээр сойрхон батлагдаагүй байдаг тул олон улсын хүмүүнлэгийн эрх зүйн их сурвалжийн хувьд олон улсын заншлын эрх зүйн нь ач холбогдолтой. 2006 онд улаан загалмайн нийгэмлэг олон улсын заншлын эрх зүйд тооцогддог хүмүүнлэгийн эрх зүйн 161 дүрмийн төврийг хэвлүүлсэн байдаг. Дэлхийн хүчний байгууллага дэлхийн цагдаа гэж байхгүйгээс олон улсын хуулийг хэрэгжүүлэх боломж зарим талаараа хязгаарлагдмал юм. Гэсэн хэдий ч олон улсын эрх зүйд үүрэг хариуцлагыг зөрчсөн тохиолдолд хувь хүн болон улс орнуудын аль алинд нь тооцох хариуцлага, үзүүлэх үйлдэл, үр дагаврыг тодорхой заасан байдаг. Энд төрийн ба хувь хүний хариуцлагыг ялгаж салгана. Олон улсын хуулийг хэрэгжүүлэхийн тулд олон улсын гэрээг зөрчсөн улсад үүрэг хүлээлгдэг. Тиймээс төрийн хариуцлагын хэм хэмжээ нь олон улсын хариуцлагын ерөнхий дүрм, олон улсын хууль тогтоомжийг ноцтой буюу онц ноцтой зөрчсөн тохиолдолд улс орнуудад үйлчлэх өндөр түвшний дүрм гэсэн хоёр ангилалд багтдаг. Олон улсын эрх зүйг зөрчсөний эрх зүйн үр дагавар нь зөвхөн улс орнуудад хамаарахгүй. Олон улсын эрх зүйн зөрчил үйлдсэн хувь хүнд ч мөн эрүүгийн хариуцлага хүлээлгдэг. Олон улсын гэмт хэрэгт тусалсан, өдөөн хатгасан, захиалга өгсөн, хяналт тавьсан, хамтран үйлдсэн хүмүүс бие даан хариуцлага хүлээнэ. Хувь хүн хариуцлага хүлээх боломжтой олон улсын гэмт хэрэгт геноцид, хүн төрөлхтний эсрэг гэмт хэрэг, дайны гэмт хэрэг буюу олон улсын хүмүүнлэгийн эрх зүйн ноцтой зөрчил, түрэмгийллийн гэмт хэрэг орно. Олон улсын эрх зүйн их сурвалжууд нь хуульчдын үүрэг хариуцлагыг хэд хэдэн аргаар тодорхойлдог. Юуны өмнө хуульчид олон улсын эрх зүйн их сурвалж дотроос шаардлагатайг ашиглах чадвартай байх ёстой. Энэ нь хуульчид олон улсын эрх зүйн их сурвалж тэдгээрийн шалгуур үзүүлэлтүүдийн талаар гүнзгий ойлголттой байх, хүчин төвлөрдөр олон улсын эрх зүйн хэм хэмжээг тодорхойлох ёстой гэсэн үг. Түүнчлэн олон улсын эрх зүйн их сурвалжууд нь хуульчдад олон улсын эрх зүйд заасан тодорхой үүрэг, зан үйлийн стандартыг тодорхойлоход тусалдаг бөгөөд энэ нь эргээд эрх зүйн үндслийг уул суурьтай гаргах, зөв зүйтэй эрх зүйн аргумент, шийдвэр гаргахад чиглүүлнэ.
Орчин үеийн эрх зүйн сэтгэлгээ практикт олон улсын эрх зүйн их сурвалж гол байр суурь эзэлдэг тул хуульчид олон улсын эрх зүйн их сурвалжид хандах хандлага тэдгээрийг байнга хэрэгжүүлэн бодож шүүмжлэлтэй дүн шинжилгээ хийж байх ёстой болно. Олон улсын эрх зүйн гэрээ, эрх зүйн нэхэмжлэл нь олон улсын эрх зүйн их сурвалжид тулгуурладаг. Эдгээр их сурвалжууд нь олон улсын эрх зүйн тогтолцоог бүрдүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэдэг бөгөөд олон улсын эрх зүйн мөн чанар, түүний дотор хууль ёсны байдал, хэм хэмжээг ойлгоход нэм чухал заншлын талаар мөн олон улсын эрх зүйн эрх мэдэл, хууль ёсны үндэслэлийг гаргаж өгдөг байна. Нэмж дуртахад олон улсын эрх зүйн их сурвалжууд нь олон улсын эрх зүйн практик, онолт гүн гүнзгий нэвтэрч орчин үеийн эрх зүйн сэтгэлгээ, практикийг баяжуулсаар байна. Хуульчдын дунд олон улсын эрх зүйн их сурвалжуудын гарал үүсэл шалгуур, чиг үүргийн талаар дуусшгүй маргаан дэгддэгч, эргээд ийхүү санал зүрэлдэх нь олон улсын эрх зүйн их сурвалжуудын нийтмэл байдал, эренбийг тодорхой болгох, шинэ их сурвалжийг тодорхойлоход хүргэдэг сайн талтай. Ингэснээр олон улсын эрх зүйн мөн чанар, хууль ёсны байдлыг ойлгоход дөхөн болох ач холбогдолтой байдаг. Олон улсын эрх зүйн их сурвалжийг бодит амьдрал дээрх хэрэг маргаанд янз бүрийн аргаар ашигладаг. Тухайлбал олон улсын заншлын эрх зүйн их сурвалжийг ашигласан жишээ татвал олон улсын шүүх Никарагуа Америкийн нэгдсэн улсын эсрэг хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд олон улсын заншлын эрх зүйд тулгуурлан Америкийн нэгдсэн улсыг Никарагуа дахь босовчдын бүлэг Контрасыг дэмжснээр олон улсын хуулийг зөрчсөн гэж үзсэн байдаг. Уур амьсгалын өөрчлөлтийн тухай Парисын хэлэлцээр нь хүсэмжийнхээ ялгарлыг бууруулах талаар улс орнууд заавал биелүүлэх үүрэг хүлээсэн нь олон улсын гэрээний хэрэглээний жишээ болно. Олон улсын шүүх Бельги Испанийн эсрэг хэргийг шийдвэрлэхдээ бусад улсын дотоод хэрэгт хөндлөнгөөс оролцохгүй байх ерөнхий зарчим тулгуурлан Бельги улс Канада улсын компанийн нэрийн өмнөөс Испанийн эсрэг нэхэмжлэл гаргах эрхгүй гэж үзсэн байдаг. Америкийн нэгдсэн улсын дээд шүүх Сособа Алварес Мачений эсрэг хэрэг шийдвэрлэхдээ хэргийн олон улсын шүүхийн шийдвэрт үндэслэж Америкийн нэгдсэн улсын гадаадын иргэний эрх зүйн зөрчлийн тухай хууль нь олон улсын хуулийн заалтыг зөрчих үндэслэл болсон гэж үзсэн байдаг. Фьорчигаба Пиевалагийн хэрэгт Америкийн нэгдсэн улсын давж заалдах шатны шүүх, эрүүдэн шүүх нь олон улсын заншлын хуулийг зөрчсөн гэж үзэхэд эрдэмтдийн бүтээлд тулгуурсан байдаг. Монгол улсын үндсэн хуульд Монгол улсын олон улсын гэрээн сойрхон баталсан буюу нэгдэн орсон тухай хууль хүчин төгөлдөр болмогц дотоодын хууль тогтоомжийн нэгэн адил үйлчлэнэ гэжээ. Ийхүү олон улсын гэрээг баталсан эсвэл нэгдэн орсноор дотоодын эрх зүйн их сурвалжийн нэгэн адил үйлчилдэг буюу Монгол улс олон улсын эрх зүйн давуу хүчинтэй байх монист хандлага баримталдаг. Энд анхаарах зүйл нь Монгол улс үндсэн хуульдаа хашилсан гэрээг дагаж мөрдөхгүй ба Монгол улсын олон улсын гэрээнд үндсэн хуулиас бусад хууль тогтоомжийн актад зааснаас өөрөөр заасан бол олон улсын гэрээний заалтыг дагаж мөрдөнө. Харин шүүх олон улсын гэрээг хэрэглэхдээ Монгол улсын олон улсын гэрээг холбогдох хууль заасан журмыг дагна. Иргэний шүүхэд хууль хэлбэрээр хүлээн зөвшөөрсөн олон улсын гэрээл дотоодын хуулиас илүү хүчин чадалтай байх буюу олон улсын гэрээний зохицуулалт хуулийн зохицуулалтаас өөр байвал олон улсын гэрээний заалт үйлчлэнэ. Харин эрүүгийн шүүхэд эрүүгийн гэмт хэргийн бүрэлдэхүүний шинжийг тусгасан хэм хэмжээ бүхий олон улсын гэрээнд үндэсний хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулснаар гэрээний хэрэгжилт хангагдах талаар заасан байдаг тул эрүүгийн хуульд заагдаагүй гэмт хэргийн бүрэлдэхүүнийг тодорхойлсон Монгол улсын олон улсын гэрээний заалтыг хэрэглэхгүй. Олон улсын гэрээг зөв хэрэглэх талаар албан ёсны тайлбарыг шаардлагатай тохиолдолд Монгол улсын дээд шүүх гаргадаг бол зөвлөмжийг гадаад харилцааны болон хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах өгч болно. Манай улсад олон улсын гэрээний хэрэглээ хязгаарлагдмал энэ талаар судалсан ажил хомс, мэргэжилтэн дутмаг, олон нийтэд сурталчлах таниулах асуудал удаашрал хоцрогдолтой тул зарим талаараа олон улсын гэрээний хэрэглээнд бэрхшээл учирдаг байна. Олон улсын эрх зүйн их сурвалжууд цаг хугацааны явцад хувьсан өөрчлөгдөж ирсэн бөгөөд энэхүү хувьсэл нь орчин үеийн эрх зүйн маргаанд чухал нөлөө үзүүлж байна. 1945 онд олон улсын шүүхийн 438 дугаар зүйлд кодчлогдсон олон улсын эрх зүйн уламжлалт их сурвалжуудад олон улсын гэрээ, олон улсын заншил, эрх зүйн ерөнхий зарчмуудыг багтаасан байдаг. Түүнээс хойш олон улсын эрх зүйн албан бус, олон улсын хууль тогтоох үйл явц зэрэг шинэ их сурвалжууд бий болсон. Soft law гэдэг нь гэрээ, олон улсын заншлын хуультай адил эрх зүйн хүчингүй, заавал биелүүлэх үүрэг хүлээдэггүй арга хэрэгсэл, стандартуудыг хэлнэ. Эдгээр хэрэгсэл нь тунхаглалт тогтоолт заавар, ёс зүйн дүрэн болон бусад заавал биелүүлэх албагүй гэрээ зэрэг хэлбэртэй байж болно. Хууль ёсны дагуу заавал биелүүлэх үүрэг хариуцлага үүсгдэггүй ч олон улсын харилцаа эрх зүйд чухал нөлөө үзүүлдэг. Ихэвчлэн хүний эрх, байгаль орчныг хамгаалах, худалдаа зэрэг олон улсын эрх зүйн тодорхой салбарт улс төрийн амлалтаа илэрхийлэх, зан үйлийн стандартыг тогтоох, төрийн зан үйлийг чиглүүлэхэд ашигладаг. Тодорхойлбол олон улсын заншлын эрх зүйг хөгжүүлэх, эсвэл албан ёсны гэрээ хэлэлцээр байгуулахад урьдчилан үүрэг гүйцэтгэдэг.
Улс орнууд болон олон улсын байгууллагуудад шинээр гарч ирж буй асуудлуудыг шийдвэрлэх, хамтын сорилтод нийтлэг хандлагыг боловсруулахад уян хатан дасан зохицох боломжтой арга хэрэгсэл болдог. Ашиглалтын хувьд үр нөлөө хууль ёсны байдал төрийн зан үйлийг чиглүүлэхэд хэр зэрэг найдвартай болох талаар эргэлзээ дагуулдаг тул эдгээрийг тайлбарлах хэрэглэхэд оролцогч талуудын хүсэл эрмэлзэл, уг хэрэгслийг батлсан нөхцөл байдалд нарийн дүн шинжилгээ хийх шаардлагатай. Дүүнэж хэлэхэд soft law нь олон улсын эрх зүйн их сурвалжийн чухал бөгөөд хөгжиж буй байдлын илэрхийлэл болохын сацуу төрийн зан үйлийг төлөвшүүлэх, дэлхийд тулгамдсан орчин үеийн асуудлуудыг шийдвэрлэхэд чухал үүрэг гүйцэтгэдэг байна. Шинэ их сурвалжууд гарч ирснээр тэдгээрийн хууль ёсны байдал болон олон улсын эрх зүйн уламжлалт их сурвалжтай харилцан холбоо хамаарлын талаар маргаан үүсгэж байгаа. Зарим эрдэмтэд эдгээр шинэ их сурвалжууд нь олон улсын эрх зүйн хууль ёсны их сурвалж биш хэмээн маргадаг бол бусад нь орчин үеийн дэлхийн сорилтуудыг шийдвэрлэхэд зайлшгүй шаардлагатай гэж үздэг. Түүнчлэн олон улсын эрх зүйн их сурвалжийн хувьсэл нь олон улсын эрх зүйн тайлбар хэрэглээнд нөлөөлдөг байна. Олон улсын эрх зүйн их сурвалжийг тайлбарлах хэрэглэхтэй холбоотой гол бэрхшээлээс заримыг нь тоочин дурдъя. Тунхаглалт тогтоос заавар ёс зүйн дүрэн болон бусад заавал биелүүлэх албагүй гэрээ зэрэг янз бүрийн хэлбэртэй олон улсын гэрээ, олон улсын заншлын хуультай адил эрх зүйн хүчингүй, заавал биелүүлэх үүрэг хүлээдэггүй арга хэрэгсэл, стандартууд, төрийн зан үйлийг удирдан чиглүүлэх, эрх зүйн үүргийг бий болгоход эдгээр хэрэгсэл нь орчин үед олон улсын хуульчдын дунд маргаан мэтгэлцээний гол сэдэв болж байна. Хүчин төвлөрдөр мөрдөгдөж чадахгүй байгаа нь дэлхийн нийтийн эдрээтэй сорилтуудыг шийдвэрлэхэд найдвартай эсэх талаар эргэлзээг дагуулдаг. Олон улсын эрх зүйн уламжлалт болон шинээр гарч ирж буй их сурвалжуудын хоорондын хамаарлын талаарх асуултуудыг бий болгосон. Олон улсын эрх зүйн их сурвалжийг тодорхойлох, ялгах шалгуурын талаар хуульчдын дунд санал зөрөлдөөн үргэлжилсээр байна. Үүнд хууль ба хууль бусыг ялгах шалгуурууд, эдгээрийг практикт хэрхэн ашиглах тухай мэтгэлцэн хамаарна. Шүүхийн шийдвэрийн үүрэг, өндөр мэргэжсэн талуудын номлол олон улсын эрх зүйн их сурвалж болох нь мөн л маргааны сэдэв болоод буй. Олон улсын эрх зүйг тайлбарлах хэрэглэхдээ эдгээр их сурвалж үндэслэл болж чадах эсэх нь тодорхойгүй хэвээр байна. Олон улсын эрх зүйн их сурвалжуудын ирэмб ба нийгмэл байдал нь үргэлжилсэн маргааны сэдэв юм. Төрөл бүрийн их сурвалжуудын хоорондын хамааралт тэдгээр нь олон улсын эрх зүйн уялдаа холбоотой нийгмэл тогтолцоог хэр зэрэг бүрдүүлж байгаа талаар асуултууд гарч ирдэг. Эдгээр сорилт бэрхшээл нь олон улсын эрх зүйн динамик шинж чанар, их сурвалжийн тайлбар, хэрэглээ, хувьслын талаарх маргаан өрнүүлэх, олон улсын эрх зүйн орчинд тасралтгүй үргэлжилсэн дүн шинжилгээ хийх, хэлэлцүүлэг өрнүүлэх хэрэгцээ шаардлагыг нотлон харуулж байна. Эрх зүйн олон янзын их сурвалжууд байдаг бөгөөд тус бүр өөрийн гэсэн онцлог зорилготой. Эдгээр их сурвалжийг ойлгох нь хууль зүйн тогтолцоог ойлгоход дэм болохын зэрэгцээ хуулийн тогтолцоог бүрдүүлж буй элементүүд хоорондын уялдаа холбоо, өөр хоорондын нөлөөг харах боломжийг олгоно. Эрх зүйн их сурвалжийг ойлгосноор шударга, эрх тэгш нийгэмд амьдрах боломжийг бүрдүүлнэ. Үүний талаар илүү сайн ойлголттой болсны дараа л эрүүгийн эрх зүйгээс эхлээд гэрээний хууль хүртэл хуулийн тогтолцооны бусад асуудлыг судлах үүд хаалга нэгдэнэ. Хуульч шуухай орчин цагт хүлээн зөвшөөрөгдөж буй олон улсын эрх зүйн уламжлалт бус их сурвалжийн талаар танилцууллаа. Блог нийтлэлээс дэлгэрүүлж уншихыг зөвлөж байна. Хамтдаа хөгжицгөөе.